За ингэ шал хөггүй гитар юкулелег яаж шал хөгтэй болох вэ гэсэн хичээл маань орж байна. За тэгэхээр бүгдээрээ одоо юм технологи хөгжсөн энэ үед аппликейшн ашиглаад хөгжүүлчихнэ. Заавал бидний тэр хаа байсан манай эртний өмнө хэддгээр зуунд амьдарч байгаагсан шиг тийм ингээд чихээрээ сонсоод хөгжиж ядаад байх юм байхгүй. Маш амархан болсон. За тэгэхээр бүгдээрээ утсан дээрээ гитар туна гэсэн аппликейшн татаад суулгачихна. За тэгээд хөгжлөөр орчингуудаа Сопрон C гэдэг дээрээ дарчихна. Угсаа юкулелегийн зураг гараад ирж байгаа. За юкулеле доороосоо 1 2 3 4 гэж тоолно. Хамгийн доотлох 1-р утас 2 3 4-р утас. За энэ маань яаж дуурдаг вэ гэхээр одоо юкулелегийн чих маань яг ингэж харагдаж байгаа гэсэн. Яг ийм харагдаж байгаа гэсэн. За одоо ингэ дуурай. Энэ дуурахтай гэсэн. Энэ дуурахтай. Энэ дуурахтай. Энэ дуурахтай. За энэ ч одоо ямар ч хөвгөхгүй. Ямар ч хөвгөхгүй. За тэгэхээр бүгдээр нэг юм санаж авах хэрэгтэй. Ерөнхийдөө юкулеле доотлын хоёр чих өөр өөр нар зүв тэгжиж чангардаг шин чангарч жоод ингээд суларшин чангарч нар буруу суларна. Одоо энэ болохоо эсэргээрээ энэ хоёр чих нь цаашаага эргэжиж чангарна. Ингээд чангарна. Ингээд наашаага ингээд суларна. Цаашаа ингээд чангарна. Ингээд суларна. Нэг ямар ч үггүй болно. За тэгэхээр юкулелег түүнэр ашиглаад яаж хөгжих вэ гэхээр хамгийн амархан арга нь болохоор гитар тунаа тавьж агаад одоо жишээлбэл хамгийн доод 1-р утсаа хөгжиж байгаа энэ чих гэсэн үг. Тэгэхээр яг гитар тунаагийнхаа A гэдэгт дарчихна. За тэгэхээр 1-р утас A дуурах хэвээр. 2-р утас E дуурах хэвээр. 3-р утас C дуурах хэвээр. 4-р утас G дуурах хэвээр. За тэгэхээр эхлээд 1-р утсаа хөгжиж байгаа учраас 1-р чихлүүгээ A дуурчихна. Тэгээ орчихно. За тэгвэл одоо ингээд индикатор чинь зүүн тал руугаа заагаад байгаа. Одоо доод талаа заагаад байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр за дахиад урууд үзье. Too low гэсэн үг гарч байгаа. Too low гэдэг нь ямар утгатай? Too low гэдэг нь ямар утгатай гэхэд low гэдэг доогуур байгаа. Хитрхи доогуур гэсэн утгатай. Тэгэхээр бүгдээр яах вэ гэхээр чихээ эргүүлээд чангална гэсэн үг. Одоо өнгө нь доордоод байна гэсэн үг. Тэгэхээр өнгөө дээшлүүлнэ гэсэн үг. Тэгэхээр яах вэ гэхээр бид уусаад дурлаа. Эргүүллээ. За зарим тохиолдолд хүмүүс яг энэ зүгээр яг голд нь л аваачих хэрэгтэй гэж ойлгоод яг голд нь аваачих нь бас тийм чухал биш шүү. Яг тэгэхээр бас үсгээ харах хэрэгтэй. Яг үсэг гарах нь үгүй юу. Зарим тохиолдолд хармаадах хөгдвөр болохоор үсэг нь яг гарч явж идэг. Тэр яг үсгээд хааруулах хэрэгтэй гэсэн. Заавал 1-р утсыг хөгжиж бол үсэг гарах хэрэгтэй. Өөр үсэг голч юм буруу гэсэн үг шүү. За гитар тунаа дээр болохоор тийм асуудал гарахгүйгээр шууд яг үсгийн дараад за too low байна. Эргүүлээ. Чангарч байгаа. Одоо нөгөө кэс маань хасах 77 орчлоо. Одоо хасах 26 болчлоо. Хасах 20 руу орж иж байна. Хасах 14 болчлоо. Тэгэхээр эргүүлээд байна гэсэн. Хасах 8. Тэгэхээр эргүүлээ. Хасах 4. Одоо нэмэх 6 бол очиж байна. Тэгэхээр яг юу гэсэн үг вэ гэхээр доошлуулна гэсэн үг. Нөгөө хөг маань хитрхи чангараа явчлаа. Утас чинь хитрхи чангарсан байна гэсэн үг. Тэгэхээр доош нь хөглөн. Нэмэх 6 жоохон судлаа. Дахиад судлаа. Дахиад жоохон судлаа. Нэмэх 2. Гайхаж. Хийж чадлаа гэж үү? Та чадлаа гэж үү? Possible. За тэгэхээр энэ болохоор possible шүү. Тэгэхээр бүгдээрээ хөгжүүлж ашиглаад хөгжих маш амархан. Зүгээр энэ индикаторыг харж аваад дээшээ дуурайх бол одоо цуллаад доор дуурайх нь чангалаад явчихна гэсэн. Гайхаж штэ. За одоо ингээ бүгдээр 1-р утсаа хөгжсөн чинь мэдээж 2-р утсаа хөгжихийн тулд E гэдэг дээр дарчих. Өөр дуурч чинь. За одоо яаж юм гэхээр доор дуурайд байна гэж зааж чинь эргүүлээ. Хасах 24, хасах 21, хасах 18, хасах 14. Заавал л уцаа дуурна, татаж дуурна. Тижээж чихээ эргүүлээрэй. За төгсөн байна. Хас 7. Яа жоо утчих шүү. Гайхамшигтай. За одоо бүгд 3 дахь утсыг дуурайсан. Түй чорт бүр хаус нэр биш. За одоо яг чангална. Бүр ирэхгүй шүү.
За одоо орж ирж байна. Хасах 92. Хасах 15. Зөрөгтэй шангаллаа та яаж. За жоохон шангаллаа. Хасах 2 жоохон шангаллаа. Оо гайхамшигтай 3 дахь утсын юм дүү хөглөдлөө. За одоо. За дөрөвдүгээр утас шал өгөхгүй сонсож байна. A. За И жоохон доошлсон байна. E. C. За одоо бид дөрөвдүгээр утас өгдөө. Түлөө хэтэрхий доогор хөглөгдсөн байх гэсэн үг. Шанглаа. Дахиад үлээ. За хас 28 болж байна. За дахиад эргүүлээ. Чи 100 муу тайлж гин үү? Дахиад эргүүлээ. За одоо дээшилж байна. За одоо баг багаар эргүүлнэ. Хасах 7. Хасах 4. Хасах 3. Дахиад жоох эргүүлээ. G4. За одоо сонсъё. Нэгдүгээр утас A. За нэгдүгээр утас A. За хүүгийг доороос нь дэшээ хөглөхөө нэг жоохон энэ дээдлийн утсууд нь чангарахаар доотлын утсыг жоохон суллаад идэв талууд. Тэгэхээр дандаа ингэж хүүгийг шалгана. Доороос дууглаа. Жоохон суларсан байна, чангалаа. A. Жоохон суларсан байна, чангалаа. За одоо C. G. За тэгэхээр бид нар жишээлбэл за би нэгдүгээр утасны жишээ авъя. Нэгдүгээр утас маань хэрвээ нэмэх цагаа авч юм бол чангарсан гэсэн үг. Хэрвээ нэмэх ингээ ихтэй тах юм бол удахгүй утас чинь тасраа шүү. Тийм учраас нэмэх заасан тохиолдолд суллна. За нэмэх 5, нэмэх 4, нэмэх 3, нэмэх 2. За ингэж гитар тунаа гэсэн аппликейшнийг ашиглаж гитараа хөгөл зураараа. Энэ бол best хамгийн гоё. Тэгээ та хэрвээ ямар нэгэн cover хийх чээ, ямар нэгэн тайзнаа гарч байгаа, ямар нэгэн найзтай нийлж дуулах байгаа, ямар нэгэн охин найрч бол заавал гитараа хамгийн дөрөв хөгөлж явах ёстой шүү гэж та бүхэндээ сануулмаар байна.